Мапын бүлэглэлд байна гэдэг бол өдөр бүр өөрийнхөө сүнсийг чөтгөр тодорхойтой адил зүйл. Энд зөвхөн хүчтэй нэш, харин хамгийн хадуу жалтай, хэнийг ч золиослоход бэлэн байгаа л оршин тогтнодог тийм л ертөнц. Байнгын отоолт, гинти халдлага, уралт. Энэ бол энгийн нэг хүний хувьд өмнө нь хизээж төсөөлж байгаагүй хар дарсан зөвд мэд амьдрал. Харин мапын бүлэглэлийн өв залгамжлагчийн хувьд бол энэ бол төрхтөн л бичигдсэн хувь заяа юм. Мапын ертөнцийн ханхуу Кин Италийн мапын тэргүүндээ уулзалт хийм буцаж явах замдаа отолтонд орж тэндээс зүхтаахтаа нэгэн баарны арын өрөөнд орж ирвэ. Тэнд нэг залуу тамхи татаа зогсож явах ба тусламж гуйсан чинь 500 мянган баат өгвөл тусалъя л гэж юм. Манай Кинч түүнтэй тохиролцож өнөөх залуу чинь тэнд байсан хүмүүсийг болгож тавьба. За тэгэхээр энэ халуухан амьтан чинь хинбэ гэхээр энэ баарны бармен залуу Порш юм. Манай хүн чинь эндэл гал чав гэхнэрээр алдаршсан эмэс хүүхнүүдийн эрлээ нэгэн гэж байгаа. За хотлоо ирлэгэн чаашаа. Ингээд манай хоёр тэндээс зогтоцгаан аюулгүй газар ирж Бош маань мөнгө авъя гэтэл дансны дугаараа өчгөө утас байдгүй. Гэртээ очиж шилжүүлчих гинэ. Тэгсэн манай хүн чинь уурлаад чи одоо намайг мангар гэж одоод байгаа мó гэд Киний бугуун цаг тажгүй харагдаад байсанд цагийг нь оронд нь авчина. Кин манай хүнээс нэрийг нь асуудал дондог гээл худлаа хэлчихэндээ. Манай Порш гэртээ ирэхэд түүний дүү аав гахаа шархыг имжлээ сууж явах ба манай хүн чинь дүүийнхээ хамтаар хоёулахна амьдардаг бөгөөд түүний ганц цусан төрөл нь аав гах нь юм. Аав гахын царай яагаад ийм болсон бэ гэхээр мөнгө хүлэгчид ирж өрөө нэгсэн бөгөөд 7 хоногийн дотор 200 мянган баатыг олж өгөхгүй бол аав ээжээс нь үлдсэн ганц эд хөрөнгө олох байшинг нь аавн хэмээн сүрдүүлжээ. Манай хүн Кений цагийг гаргаж ирээд хэд хүрхийг нь хасаа асуудал цагийг нь үзэж агаад 100 мянга орчим болох юм болоо гэснээр ямар тааш би яаж хийж агаад үлдсэн мөнгийг нь олно гэд ахтай хэлдэг. Порш маань яаж тийм амар зодолтоод байсан бэ гэхээр тулааны урлагаар хичээлдэг бөгөөд үлдсэн мөнгөө олохын тулд бооцоотой тулаан хийж түүндээ ч ялдаг. Ингээд манай хүний гэртээ ирэхэд аав гах дүү хоёр нь тончиг байртай сууж явах бөгөөд нөгөө цаг нь 700 мянган баат төрсөн гинэ. Байшингаач авч үлдэж дүүхээ сургуулийн төлбөрийг ч төлж чадхаар боллоо гэд манай хэд хачин байртай л идэг. Харин нөгөө талд Кин маань Поршийн зодооны бичлэгийг үзэж авах бөгөөд түүний итгэл баруун гар нь дээрийн отолтын үеэр хүн дээр гэмсэн тул шинэ бие хамгаалагч хайж байгаа юм байна. Манай хүн ажиллаа хийхээр баарнд ирэх ба гадуурн дүүрэн машин додогшоо ортол Кин маань сууж байна. Тэнтхий эзэн айна үгүй агаа ч юм уу мэдгээ. Энэ бол манай шилдэг барьман хэмээн Поршийг танилцуулах ба Порш яхны л гэдэг. Манай хүн чинь өөрийгөө дондог гээл дээр худлаа ирсэн да. Тэгээд Порш маань яах гэж ирсэн? Цагаа авах гэж ирсэн юм уу гэтэл нөө зугаасгаар ирлээ. Чамаа шилдэг барьман гэж сонслоо л доо. Алийг нэг авьяасаа үзүүлгээ тэгж гиснээр манай хүн түнд коктейл найруулга өгдөг. Тэгээд за одоо юу хүсэж байгаа хэлэхдээ энд их чимээтэй байна. Хойлоо гарч ярилцъя гэх ба манай хүн ч чадахгүй л гэдэг. Тэгсэн Кин би энэ газрыг хаалгачиж чадъя шүү гэж дарамталж агаад аваад гарах ба туслахууд нь манай хүний толгоонд хаар утууглаад эхлэв. Тэгсэн Поршиг маань сандал дээр хүлчжээ. Толгоон дэх хуудыг нь авахад Кин түүний мэдээллийг нэг нэнгөө уншиж гарах ба 23 настай өөнчин өсгөөчүүдийг хэрхэн сэгсэрхээ мэддэг гээл ярьж алцсан. Манай чи ч одоо мэдрэл муутамаа хаашийн миний мэдээллийг надад хэлж яадэ гэж авсаа. Тэгээд намайг тавигсанд миний бие хамгаалагч бол Кин тавья гэдэг. Тэгэхээр нь бити гоцоо гээл гарныхаа хүлээсийг тайлан зогтох гэсэнд бие хамгаалагчууд нь барьж авах ба Кин нэгийн эсрэг нэгдэжээ гэснээр хоорондоо тулалж эхэлвэ. Манай Кин мапын бүлэглэлийн өв залгамжлагч байна да. Үзээтэй шүү. Порш маань ялагдаад эхэлсэнд Киний эр хүний бахархал руу нэг гусчаад дээрс зогтох ба Кин араас нь хий буудаж зогсоо. 3 таалгын дотор хариугааг миний бие хамгаалагч болох уу? Эсвэл загсны хоол болох уу гэсэн чинь чиний бие хамгаалагч болж яснаас өгцөн шулуухан гэд онгоцны тавцангаас өсөрчвэ. Порш гэртээ ирэхэд гэр оронгийн буулгаад хайцсан байх ба Кини хийсэн хэрэг гэж ботвол үгүй ээжээ. Түүний аавах мөрөдөө тоглоомд онцсон нэгэн бөгөөд нөгөө цаг зарсан 700 мянган баатаар тоглоод дуусгасан байвал яах вэ? Юун өрөө төлөх, юун дуугийн сургалтын төлбөр дээр нэмээд бүр 2 сая баатын өрөнд оржээ. Нөгөө хүмүүсээс 1 сарын хугацаа өгчих гээд гуйх ба маргааш өглөө гэхэд мөнгийг нь олж өгөхгүй бол амийг нь авах юм гинэ. Порш маань ахтаа маш их гомдоод түүний хөөх ба ах бол ичигчгүй чамааг надад ингэж ханднаа гэж бодсонгүй энэ төр гоцдог мод хэрэн бэ? Ингээд манай хүн аргагүй байдалд орж хоол газар явж ажил хийлээ хэмээн дүүдээ захиа үлдээ Кини бие хамгаалагч болохоор явдаг. Манай хүн Кин дээр ирээд хэлсэндээ хүрээрээ гэсэн чинь чийж гисэн хүрээрээ одооноос чиний амьдрал миний гэдгийг санаж агаарай гэх ба манай хүн өдөөс нь миний амьдрал бол минийхээ хөө гэж авсаа.
Кени баруун зуун гарууд манай хүнийг дагуулan авч эргэн тойрон дүрм журмыг танилцуулах ба бие хамгаалагчийн байр юм уу, шорын юм уу гэд өглөөстэй. Манай хүний өрөөндөө орж ирэхэд түүний өрөөний хамтрагч уснаас гарч ирж байгаа бололтой бандаж идэр байхгүй заяа. Тэгээ цааш харан антил өргөж агаад эргээд хартал ард нь манай хүн зогсож идэм байгаас тээ. Түүнийг Пит гинэ. Тэр бол Кени ахын бие хамгаалагч. Пит манай хүнд Кени гэр бүлийг танилцуулах ба энэний 3 хүүтэй бөгөөд хамгийн том ах нь Танкун, дундх нь манай Ким, харин хамгийн бага нь Ким. Энэ дүү нь энэ хэдтэй хамт амьдардаг хүн гинэ. Кени баруун гар ирээд хувцас солон хоолны газар хурж ирээрэй гэж хэлэх ба манай хүн тийшээ очиход Кени цагаалсан зүйлийг авч иж өгөхөр болно. Тэгсэн манай хүнд нэг адын бодол зурс гээл ороод ирнэ. Уух зүйлэнд нь халуунагаа холчив. Нөгөөхөө аваад Кен дээр ирэхэд хоёр найзтайгаа буудлагын бэлтгэл хийгээд ээж идэг. Шар устай найз нь яг нөгөө халуунагоотойг нь уух гэсэнд хүүжээ болохгүй шүү. Наадхыг чинь ноёнгийн тусгаалan хийсэн гэхэд Кен өнөөхийг нь аваад би уухгүй чи уу гэд манай хүнд өгчнөө. Тэгсэн яахаа би зүгээрээ гэх ба Кен маань уу гэсэн тушаал өгснөөр арга ирэхэн тамсав. Ойгсноо ястай гоё яана энэ тэр. Тэгсэн тийм хамттайгаа бол чи дуустал нь уучгаа гэж авсан. За тэгээд гүрээж агаал нэг амсаагаар бусаал хайж байгаа юм чинь. Кен найзуудын хамтаар өргөжлүүлэн буудлагын бэлтгэлээ хийх ба энэ цаасыг бууцаараад бүр уйдчлаа. Алийг тентэн алим тавиадах та гэж манай хүнд хэлнэ. Пош маань альмаа барьсаар байн дээр ирээд хаан тавих уу гэсэн чинь толгойд ирээ гэж юм шүү. Тэгсэн манай хүн чинь үнэн зоригтой. Юу ч алаагүй юм шиг царай гаргаал толгойд ирээ альмаа тавих ба Кен яг л альмыг нь оноод бодно. Тэгээ түүний кофенд явуулах ба кофе бэлтгэхээр үнэн лаг царай гаргаал алхаж агаал муужраал унаад өгнө. Айж байгаа мэддэгдүүлэхгүйгээд түрүүнээс хойш гүрээсэн байгаа хгүй юу. Тэгээд карманаасаа салганан барин тамхиа гаргаж ирээд татаж агаад үйлчлэх чанаад баригдангаа алдахдаа тамхиа хогийн сав руу чулуудаж хаяна. Анайг арай хийж хөөж явуулаад амсхийх гэтэл хогийн самд нь гал гараад утаа мэдрэгчийн ажиллаад усаа шушээд яжчихад Кен ирж тараад хөөхий манай хүн чинь шийтгүүлвэ. Тэгээд 300 санаачаад босож ирэн бие хамгаалагчтай ахлахаас 0 хаанагааг асуутал өнөөх нь тоохгүй яваад өгөх ба манай хүн иргэн тойрноо ажиж агаад хажууд байх цөөрөм рүү аваад хайчваа. Бие хамгаалагчдын ахлах хичээл орох ба Кени гэр бүлтэй холбоо хамааралтай хүмүүсийг цээжлэх даалгавар өгтөл зүгээр дуг нойрондоо дугжирж яадаг наасан. Өргөжлүүлэн бэлтгэлдээ гарах ба гарыг нь хүлээд усан сан руу шидэн 3 минутын дотор хүлээсээ тайлан гарч ирэх даалгавар өгөв. Ямар тааж манай хүн сүүл мошигсон ч амжилттай олсоо тайлан гарч ирдэг. За тэгээд буудлагын бэлтгэл хийвээ. Онжоо юмлав алга. Яанда яан. Манай хүн Питтэй хамт хоолоо идээ сууж исэн Кени ах хачин ууртаа ирээд миний Элизабет Себастьян хоёрыг хэн алсан бэ гэж ойрлох ба манай онч Питээс тэр нь хэний гэсэн чинь хайртай амьтан юм гинэ. Балраа. Тэгсэн манай хүний шээдэг цөөрөмд нь амьдардаг байсан загснууд байвал яах вэ? Камерын бичлэгийг шалгахад хачин жаргалтай шээж байгаа Porsche Mandurs тодоостод бичигдэн үлджээ. За тэгээд манай хүн загсны хувцас өмсөлээд лусын дагнд болгоцсон. Баг даваа ханган сууж явах ба Кен хурч ирээд шин загс авч өгөхөөр болоод ахын нэг юм явбаа. Кени баруун гар Porsche 2 маань жоохон бэбтэй байхгүй юу? Наад хувцас чинь ястай гой зогж ингээд шоолаастай. Кен хүртэл сөүл чинь хөөрхөн байна л гэж байна. Кен шинэ бүтээгдэхүүний нээлтэнд оролцохоор манай хүнийг бие хамгаалагчаа болгон дагуулж авахар болов. Үнэн лаг амтан гарч ирэх ба хөөрхий халтраад унчина. Энэний маань бүтэлбэр бөксөөрөө эргэжчихээ. Би эндээс хиймрийн сан маань тавилт юм уу яа дий одоо. Манай хүн энд одоо бие хамгаалагч хийгээд байгаа мó найрлаад байгаа мó мэдгүй. Ичгүүр санжиргүй нууцаар гударч агаад согтоод өгдөө. Хөөрхий тэгсэн Кенийг маань 01 хүүхэн ухахных үе. Кени 100 гар ирээд ноёнтон хаа найна гэд манай хүнээс асуутал байхгүй штэ. Тэгээд Кенийг хайсаар 0-д орж ирэх ба өнөө хүүхэн Кен хоёрыг харснаа ястай sorry та хоёр ястай гоё харагдчихээн гэснээр гараад явах нэ. Хүүжээ энэ чинь намайг аллаа гэснээр манай хүн өнөө хүүхэнтэй үзэж тарах ба иш чаваас бөөлжөөд өнөө хүүхнээ алтчваа. Кен тэгээд ууралтай байгаас тэ манай хүн мэдж байгаа ч юм алга арай хийн хөл дээрээ тогтцсон инээж жаах шиг. Тэгээд Porsche-ыг заандаа тавах ба Кенийг дараа тасраад өгчөв. Кени аавын дүү гэр бүлийн хамтаар зочлон ирвэ. Сардаа нэг удаа ингээд ирдээн гинэ. Манай онч тасаж авчаад тамхилаа зогсож байсан нэг хүү цөөрөмд чулуу шидэн зогсож явах ба очоод юу хийж байгааг нь асуутал чамд хамаагүй гинэ. Тэгээд манай хүнийг цохигч агаад тэр эрчиндээ өөрөө цөөрөм рүү унан толгоогоо хагалцдаг. Тэгсэн энэ хүү чинь Кени аавын дүүгийнх нь баг хүү ээжээ.
За тэгээд хэрэг мандаж үүгээ ав уурлах ба Кен маань би хүмүүсээ сайн сургаж чадсангүйгээд Поршиг маань ухаан алхтал нь гусаад хаяна. Манай хүн ухаан ороход өрөөндөө байж явах ба муу nooш гээл уурлахад Пит маань харин ч чамайг Кен ноёнтон аварлаа. Хэрвээ тэгэг бол чи одоо өгцөн байгаа л гэж тайлбарладаг. Тэгээд манай хүн чи айгүй гимшсэн. Сайн дураараа копи бэлдэн Кенд авчиж өгнө. Аимшиг амттай л ялгүй яах вэ? Сэтгэл нь сайхан юм да. Кений ах тэднээр ирээд манай хүний эрж заргийг магтаж гарах ба Питер Поршиг салхийг гинэ. Ингээд манай хүн чинь Кений ахын бие хамгаалагч болоо. Кений ах улаан К драмчин заяа. Поршис маань энэ гол дүрийн залуу өгөх үү гэж асуухад мэдээхэн малга. Нөгөө хоёр бие хамгаалагчаасаа асуусан чинь үгүй л гэсэн юм байх. Гэтэл өнөөх нь өвчжээ. Аах бүр уйлаад та нар надад өгөхгүй гэсэн чинь өвчлээ л гин. Тэгээд манай онч сэргэлэн юм болохоор үгүй штэ муу дүрийн залуу гэсэн юм аа. Та буруу харсан юм шүү гэсэнд тийм үү би буруу харсан юм бах та. Дахиад үзье гэх ба манай гурав ард нь зөвхөрч ядаг насан. Манай хүн та уйдахгүй байна уу? Би танд үнэн гой цуврал үзүүлье гэснээр том хүний юм тавьжул яах вэ? Аах бүр үнэн дүртэй үзээд насаа. Тэгснээ энэ эмэгтэй нь өвөх үү гэж аашиг. Та нар юу үзээд байна гэсээр Кен орж ирэх ба аах тэгсэн том хүний юм үзэж штэ гээл томорж энтер. Хим миний ахад үзүүлсэн гэтэл Поршо заах ба аль үжээ буудангийн араараад нуугдсан байгаа хгүй юу? Ах маань хөрхий багада барьцаалагдсанаас болоод сэтгцэн нь өөрчлөлт орж улмаар гэрээсээ огт гарахаа болсон гин. Өдөржин цуврал үзэхээс алхсан Порш маань гадуур гарахыг ятгаж эхлэх ба ах түүний үгэнд автжээ. Хаашаа дагуулж ирсэн гэж өөрийнхөө ажилдаг байсан бааранд. За тэгээд манай хэд балайг нь аван да. Нөгөө гэр орноосаа гарахгүй гэдээсээ ах чинь энд бол алж гэнэ. Манай хүн түүний бие хамгаалагч болсноор буруу зам руу оруулаад байгаа мó да за мэдгүй. Шаал гостой юмнууд гэртээ орох гэж хагаад Кенд баригдаа. Манай хүний дагаад явгих ба баларлаа да гэж бодтол нэг цагааг эрт нь хөргөөдөг гэд өргөгдөг. Өдөржин цуврал үзэж янз бүрийн тэнэг тоглоом тоглон бөөр залгасан Порш маань Кенийг даган хүнээс өөр нэггээр хамт явдаг. Манай хүнд их л тохгүй байгаа харагдана. Ахыхын зодуулж ясан санаанд нь ороод хаарч чадалгүй цааш харан зогсоход Кенж түүнийг анзаардаг. Кен өнөө хүндээ 3 өдрийн хугацаа өгч байгаагаа хэлээд гэрээс нь гарахад араас нь буу барьсаар гарч ирэх ба Порш маань ярилцахыг орлоход өнөө хүн үг нь буугаад ойршлуулж яснаа Кентэл манай хүнийг чиглүүлэн буудахад Кен түүнийг амжиж холдуулснаар ашгүй гарандаа шархах ба харин Порш маань өнөө хүнийг буудснаар анх удаа хүний амьд хүрч байгаа нь энэ юм аа. Кений ах манай хүний сэтгэл санааг өргөхөөр бааранд дагуулan ирв. Араас нь Кенж найзуудын хамтаар ирдэг. Тэд нийлцгээ заад шавднаа. Порш маань Кенийг чирсээр далайн хэрэг дээр гарч ирвэ. Давцан дээр сууцгаан ярилцаж бие биенээрээ тоглоом шоглоом хийн. Манай он нэлээд согтцсон ярзаатлал инээдийн. Кен түүнээс юу бодож байгааг нь асуухад аав ээжигээ гэдэг. Түүнийг баг байхад аав ээж нь автослоор өнгөрсөн бөгөөд дүүгээ харж хандахын тулд үнээс мөнгө зээлж сар бүр мөнгөө нэхэж ирэх хүмүүсээс маш их айдаг ажээ. Хизээч тэр хүмүүс шиг болохгүй гэж өөртөө хэлдэг байсан ч өнөөдөр яг тэр хүмүүсийн адилаар өөр нэгэн хүүхдийн аавын амийг авчихсандаа маш их харамсаж байгаагаа ярьдаг. Кен харин түүнийг тайвшруулж чи нэгэн сарын хугацааг л энд өнгөрүүлсэн. Харин би насаараа энд амьдарч байна. Цаашдаа олон хэцүү зүйлс гарнаа гэдэг. Тэгээд манай хоёр ширтэлцэж агаад яагаад ч юм бэ үнсэлцвэ. Өглөөн тэгсэн Пит Порш хоёр маань нэг орон дээр үнсэлцэхнэх үе азар Пит амжиж сэрж түлхээд хайваа. Өчигдөр шөнө яаснаас санах гэж хичээсэн ч голын эрэг дээр хин нэгнтэй сууж яснаас өөр дурсамж алга. Харин нөгөө талд Кен бүх явдлыг санаж байгаа аахгүй юу? Кений үеэл Вегас манай хүн дээр ирж яриа өгөх ба энэ чинь нөгөө толгой хагалдаг хүүхдийн ах байхгүй юу? Тэднийг инээж ханаан ярилцаж зогсож байхыг Кен харчихна. Тэгээд манай хүнийг дуудалжээ. Порш хурж ирээд яагаа вэ хөө гэсэн чинь өө sorry та хоёрын гоё ярилцаж байхад саад болцсноо. Их хөвгөлтэй харагдаж ялээ энэ төр. Энэ одоо бяцхан хардалт бай. Кен түүнээс өчигдөр шөнийн тухай зүгээр өгсөн чинь өө зүгээр штэ өдөр бүр хийдэг штэ гэж авсан. Анхны удаа чинь бишээсэн мүү гэсэн үгүй штэ харин чиний анхны удаагийнх юм шиг байсан да. Би хараал мэдсэн эдэргэн үү? Кен бүр шок. Тэгсэн манай хүн чинь архины талаар ярьжээ чаваас. Арх усны дараахыг санаж гинөө гэхэд би юу ч санахгүй байгаа штэ гэж авсан. Кений маань ах шаартаад массаж хийлгэх ба манай хүн түүнийг хүлээж ахаар өөртөө бас хийлгэлдэй гэж нөгөө хоёроо уруу татваа. Тэгээд массаж хийдэг анаад бидний бас хийлгэрэй гэсэн юм агаад худлаа хүлээх ба эхлээ саунд сухстай гинэ. Манай хүн саунд цухалцаан сууж исэн. Кен орж ирэх ба сандрал бие авлаа гэсэнд сууж ийл гэж байна.
Нилээн суулаа. Манай хүнийг ухаан алдах гэдэг байвал гарч болно шүү гэх ба миний шивээсийг хар. Би жинхэнэ саун чинь тэр. Кен түүнээс чамайг энд амьдраад холбоогүй байхаар найз охин чинь уурлахгүй байна уу гэхэд би ганц бий байх нь хамаагүй амар гэж боддог гинэ. Тэгээд харин чи найз охинтой юу? Энд ирээд нэг ч эмэгтэй хүн чиний ойр хавь байхыг харсангүй гэд асуух ба чи тэрийг мэдээж яах чаана л гин. Тэгэхээр нь чи уг нь тийм ч царай муутай биш дээ. Яах вэ жоохон хөвшин л тоо. Ботокс хариулаад үзэх юм уу гэж авсан. Удаачгүй жинхэнэ саунжин хүн маань пянга даалгүй өнгөрөөд өгөө хөрхий. Сэртэл хоолны ширээний ардаж явах шиг. Боосууд байхгүй сайхан тайван идэ та гэжсэн Вегас эднээр ирээд хамт хооллохыг хүсэх ба Кен араас нь хүрээд ирлгүүл яах вэ? Удахгүй алмаасны дуудлах худалдаа болох гэж байгаа бөгөөд энэ хоёр маань гэр бүлээ төлөөлөн оролцох юм байх. Porsche маань машинуудаа байрлуулан зогсож байтал Кений баруун гар ирээд Кен дуудтай зүйл дамжуулах ба өрөөндөө байхгүй бол тэндийн тавиад гараад ирээрээ гэдэг. Өнөөх зүйлээ барьсаар Кений өрөөнд ирэхэд алгаа. Манай хүн тэгээд яаж зүгээр ах вэ? Эргэн тойрноо сонирхож гарна штэ. Орон дээр нь сууж муугаал далжгнаж байтал хаалганы чимээ гарах ба сандраад хөшөөний араараа нуутчихна. Тэгсэн Кен нөгөө согоотой хамт орж иж чинь. Согоо хувцас сунраа тайлал Кенийг үнсэх гэхэд үнсүүлдэггүй. Угаасаа үнсүүлдэггүй гинэ. За тэгээд үйл ажиллагаа өрнөж эхлэх ба согоо хөшөөг нээтэл манай хүн бандаал зогсож идэм байгаас дээ. Сайн ууч гэж ах шиг. Цааш нааш харан байдал орж агаад авчирсан уутай зүйлээ унгаах ба юу дотроос нь унах нь ойлгомжтой. Бошуухан буцааж хийгээл ястай сарыг гэсээр гарч одвоо. Тэгээд Кений баруун гартаа таарах ба хүнтэй хамт байгааг нь хэлэхгүй яасыг гэхэд чи нэг гайхаагүй царайтай ах юм. Гайхгүй байна уу гэж асуух ба дэлхийн ертөнц өөрчлөгдөж байна. Яасан ижил үстэн гэдгийг нь мэдээд намайг цочирдаасаа гэж бодсон юм уу? Чи ч ястаа онцгой залуу юм да гэсээр явах ба Кен тэдний яриаг сонсч яадаг. Питтэй энэ тухайгаа ярих ба энэ хавийнхан бүгдээрээ л мэдтiin гин. Тэгсэн гинтэл Кентэй үнсэлцэж яйсан ой дурсамж нь эргээрвэ. Porsche маань дүү их сургуультай элсэн орчээ. Нээрээ түүнийг танилцууллаа. Чэ гэдэг шүү за. Түүний сургууль дээр сургуулийг нь төгссөн ой дуучин ирж ай дууны эмэнд өргөх ба Чэ түүний улаанаагаа шүтэн мишрэгч. Тэмч учраас энэ сургуульд элсэн юм байна. Энэ одыг зүгээр царайлаа гээл явчээ за. Хин түүнийг сайн мэдвэ гэдэг бяцхан асуулт хариултын тэмцээн явуулж ялагчт нь царайлагийн гарын үсэгтээ цамц бэлгэлэх юм байх. Манай хүн гараа айл чадгаараа хурдан өргөөдөөсөн ч өөр хүмүүс өрсөж асуултанд хариулсаар хамгийн сүүлийн асуулт асуухад төрүүлж гараа өрсөн охин зөв хариулсан ч манай хүн дутуу байна гэж байгаа л гүйцэд хариулна. Даанч цамцан дуусчээ. Тэгээд манай хүн жоох урамгүй явах гэсэнд царайлгаа түүнээс юу хүсэж байгааг нь асууна. Тэгэхээр нь гитарын багшаа болохыг хүсэж байгаагаа хэлэх ба царайлгаа түүний цамцанаар гарын үсгээ зурж өгөөд багш нь болохыг зөвшөөрдөг. Энэ царайлгаа хэн байсан гэж Кений дүү Ким юм. Porsche-ийн талаар солиулсан л байгаа байхгүй юу? Алмаасны дуудлах худалдаан дээр Кен найзуудын хамтаар ирэх ба Вегас мөн иржээ. Кений найзууд Porsche-ийн өнөөдөр ямар хөргөн харагдаж байгааг гайхаастай. Дандаа л түн рүү муугаа харж яхахын нэг айдаахан инээмсэглээд хараад гаач гинэ. Тэгсэн Porsche хартайсан зөвч түүнд аяхтаа ус өгөх ба манай хүн Кен рүү хартал өөдөөс нь инээмсэглээд дохиод байгаа болтой харагдчихээн. Тэгэхээр нь уу гэж байгаа юм байх гэж ойлгоол уутал удалгүй би энэ халууд үгээд 0 орон сэрүүцэнгээ айттал толгойд нь ууд углаад чирээд явчваа. Тэгээд буудлын орон дээр хэвтүүлчихв. Харин нөгөө талд Кен Вегас хоёр нэгэн алмазан дээр үн хаялцах ба Кен ялав. Porsche руу хартал байхгүй. За тэгээд хайцгааж эхлэх ба 0-аас хөрмийг нь олно. Камерын бичлэгийг шалгатал нэг өрөөрөө чирээд орж байгаа нь бичигдсэн байв. Тэгсэн нэг залуу манай хүний дээр гарсан. Битээ би зөөлөн байна энэ төр. Кен ирж байгаа сургаар өнөөгч нь цухтааваа. Манай Кен би хамгаалагчдын хамтаар орж ирээд сэрэх гэж оролцсон чинь бөөлжчихвөө. Тэгээд би хамгаалагчдаа бүгдийг нөхөөж гаргаад усанд оруулах гэж үзнэ. Манай он ч бүр мансуурсан заяа. Хоёлаа дахиад хамт байх шиг дээ. Би ч юм таалагддаг үсттэй гэж хэлэх ба Кен чи миний сонирхол гişэ гэдэг. Тэгсэн манай хүн чинь далжганаал жижиг Кен миний барьж марснаа хэмжээ дамжаагийн гайхаастай. Өөрөө ингэж өдөөд ахаар хин ч одоо тэсэн гэхэд өшөө яаж тэсгэвдэ. Кен түүнийг аваад хайчваа. Porsche-г маань мансууруулдаг хүн хэн байсан гэж Вегас хэлсэн байл яах вэ? Манай хүн өглөөс ирэхэд хамаг нарийн нанд юмаа нэгэн талдчихээ. Тэр царай марагийн л харж ах. Кений баруун зүүн гарууд манай хүнийг дуудан цамцаа тайлан илгээрээ мөлхийг өөрөгдөх ба хийн тэгсэн гэтэл Кен өөрөө гарч ирээд би тэгсэн буруу зүйл хийсэн хүнийг шийтгэх ёстой гэдэг. Тэгээд яалтчгүй мөлхөж харах ба баруун зүүн гарууд үгээр эдээстэй.
Манай хүний цээж авах юмгүй улаажээ. Буун гомдол цөхрөл олоо сууж исэн. Би тэрснээ би чамайг ойлгож байна. Надаа ч гэсэн ийм зүйл тохиолдож исэн энэ гинэ. Чамдаж гэсэн үү гэж асуухад тийм ээ. Кини ах тэгж яасан гээл ярих ба ээш чааваас тэгсэн шийтгэл өгсөн тухай л ярьж л дээ. Манай онд чинь шаал өөр зүйл тохиолдчиход байна. Пош кин дээр ирээд ахтай нь хамт баар руу явж болох уу гэж асуух ба чи дурггүй байвал явахгүй байсан ч болно гэхэд ийм жижиг зүйл битгий асуугаад өөрөө мэд гэж байна. Тэгээд манай хүн өрөөнөөс нь гарч идэл зөрөөд нөгөө согоо орж ирэв. Яа манай хүнд ямар хэцүү байгаа болоо. Баарнд ээжсэн нэг хүүхэн түүнийг сонирхоод байгаа болтой байдیں۔ Тэгээд учиргүй үнсэлцэж өнгөлцөөл арын өрөө орон үйл ажиллагаа хийх гэтэл хинтээ өнгөрүүлсэн мөч одогдоод чаддаггүй. Нөгөө талд кин бас аваатай үйл ажиллагаа хийх гэсэн Пош одогдоод чадахгүй. Кини ах согтож манайхан машинд суулгах ба Вегас эдэн дээр хурж ирэв. Пошийг нэг дижээ хамт явахыг хүсэх ба манай хүн чинь мотонд хоббитай ахгүй юу. Тэгээд Вегасын мотог бариад хамтдаа салхилцгаана. Харин нөгөө талд манайхан Кинтэй таарах ба Пошийг асуухад Вегастай хамт үлдсэнийг хэлдэг. Бөөн уур. Пошийг ороод ирэхэд Кин бодон дээрээ суугаар унтаж ядаг. Түүнийг сэрээсэн чинь оройтож ирсэнд нь уурлана. Манай хүн би чамд хилээд гарсан гэхэд чи зөвхөн ахтай хамт явна гэж хэлсэн мэдтэй гэх ба өөдөөс нь жижиг зүйлийг асуух хэрэггүй гээдтэй гэж маргалдана. Тэгээд би чамайг Вегастай битгий нийл гэсэн байхаа гэхэд ядчаал тэр намайг чам шиг өвтөхгүй байхаа гэдэг. Би чамайг өвтгсөн. Чиний амьдрал минийх би юу гэснээ хийн гэх ба манай хүнийг маргаашнаас эхлээд сольж байгаагаа хэлдэг. Царилгаа чийг давлан студ дээрээ гитар зааж өгөхөөр авчирчээ. Уцаар чинь яаж болох вэ гэд түүний уцыг аван холдож уцснаас нь нэг зүйл хайгаад байгаа болтой л эдээ. Кини манай хүнийг дуудаж уулзаад ямархуу байгааг нь асуух ба сайнгүй байгаагаа хэлдэг. Тэгсэн аав нь түнд 7 хоног гэрлэвгээ харих боломж өгөөд хэрвээ хүсэх юм бол эргэж ирээрэй гэд явуулдаг. Манай хүн гэртээ ирээд дүүтэйгээ хамт цагийг өнгөрөөнө. Түүний хоёр найз ирээд хамтдаа ууж суух ба манай хүн ч нэг нь оюутан байхгүй юу. Даанч ар гэрийн асуудлаас болоод чөлөө авсан байгаа. Удалгүй тэднийд Кин хүрээд ирвэ. Надаа шар ариг өгөхгүй мө гэсэнд найз нь сандрал аялах нэ. Тэгсэн манай хүн чинь чи өөрөө гар үлгүй мө гээл хэлнэ. Ууртай байна. Хоёр найзынх нь ам нь бүр халаад Пош бидэнд хэлсэн. Дарга нь амар ааштай. Юм л олвол бууга гаргаж ирдэг гэсэн гээл муулж алдсан. Удалгүй хоёр найз нь тасарцгааж гэртээ харьцаах ба манай хоёр тунжулдвэ. Чи яах гэж ирсэн? Юуг нь асуудیں۔ Чамааг буцааж авахар ирлээ гээл ууртай хэлснэ. Пидийн хэлсэн үгийг бодоод намднаа. Пид хэрвээ та Поштой уулзахыг хүсэж байгаа бол айдуу намдуухан байх хэрэгтэй. Тэр гаднаа ширүүн харагддагч дотроо их хэмзэгэн гэд хэлсэн байхгүй юу? Ийхүү сууж атал гинтэл буу толгойд нь туулж ирэх бөгөөд манай хоёр барьцаалагджээ. Кини хүмүүс тэднийг аврах гэж бөөлх юм болно. Энэ сэмхийг нь манай хоёр ашиглаад бөхөөгдсэн хүмүүстэй тулалдах ба удалгүй машин осолдож тэндээс зогтон ой төөрдөг. Энэ зам зөв, үгүй энэ зам зөв гээл хинийхэн замаар явсан ч яг л нэг газараа эргэлдээд идэв. Яжихад гарандаа гавтай хоорондоо холбогдсон байхгүй юу? Тэгээд хоорондоо хэрэлдэж агаад хаднаас гулсан ус руу ундаг. Ямар ч тааш устай залгсан хоёр маань бөөн баяр. За тэгээд хоноглох газар хайж явж агаад хууж ирсэн машин болно. Нар жаргаж Кин маань гал гаргахын гинэ. Хоёр чулуу үрээл эдээ. Намайг харчээ ингэж асаадیں۔ Холхоон сууж агаараа да гал гарвал чамайг түлчэж магаад энэ гинэ. Нилээд үтсний эцэст боллоо гэж авсан. Тэгсэн Пош маань карманаасаа асаагуур гаргаад ирчдэг наасаа хөөхий Кин. Харин нөгөө талд Киний хүмүүс энэ хоёрыг хайгаалгаа. Манай хоёр загаас ярахар болоо. Кин үзээлэн. Пош зогсоолэн. Жимэс энтри идсэн заяа. За тэгээд арай амьдралын ухаантайгаараа манай хүн хэрхэн загаас ярахыг Кин зааж өгнө. Карма марманда хуутахтай өчигдрийн машинаас олсон гинэ. Манай хоёрыг явж исэн түүнийг хайж байгаа хүмүүсийн чимээ гарах ба тэр зүг рүү яаравчлан гүйж агаад нарийнхаа агуу руу хамтдаа унчихдаг. Гарах гэж нилээд оролцсон ч нэг гар нь гавтай байгаа болохоор болтгүй. Пош маань эндээс гарах арга олчлоо гэх ба нэг нь гараа таслаад гамнаасаа салаад гарахын гинэ. Одоо хэн гараа таслах уу гэсэн чинь манай унж Кинийг чийлэлгүй яах вэ гэж авсан. Чи ер нь гаргүй байсан ч яах вэ? Харин би гаргүй олчвол чамайг яаж хамгаалах юм л гэж байна. Амар үндэслэл байгаас тээ. За тэгээ шударган дээргээ тайж болоо давцсан чинь хойлоо чулуу гаргах ба манай хүн нэг хөрхэн араас нь 2-3 гоцоолхон хайж гаргаж зориуд ялагдваа. Тэгээд хутгаа гаргаж ирээд эргэлзэлгүй өтөр төрхөн тас гэх ба Кин маань хутгаар нь гамны цоожийг тайлчна. Манай Пош уурлаад эртхэн хэлчихгүй яасан л гэж байна. За ингээд манай хоёр аваагаас амжилттай гарч ирвэ. Тэгсэн Кин маань хутгаа өгөөд эндээс яв. Би чамайг ойд өгчихсэн гэд хэлжээ.
Тэгж ажиллаж дүүтэйгээ өөрийнхөө мөрөөдлөөр амьдарч чадна гэд явуулдаг. Манай хүн нэг үнсэж аваад яваад өгнө. Удалгүй гэрэл тосгосон хоёр хүн ирэх ба эсрэг талынхан байжээ. Бош маань Боны дуу сонсон эргэж ирээд өнөөх хоёр хүнийг аргалсан ч араас нь дахин нэг хүн гарч ирэн манай хүнийг буудахтай зэрэгцэн Кийн түүний урдуур орж буудуулав. Тэгээ яхавтаа бичигдээгүй хуулийн дагуу түүний хамгаалагчид хизээс үлд нь ирж байгаа. Манай Кийн эмнэлэгт хэвтжээ. Түүнийг эмнэлэгт авах хугацаанд өрсөлдөгч бүлгүүд бослог гаргаж эхэлсэн бөгөөд Бош болон бусад бие хамгаалагчид нийлээд казинод нууцаар орж тэдний ард хэн байгааг илрүүлэхийг оролддог. Тэндээс нэг хүнийг байрж авах ба Кийн заавал юм олж мэдгэснээр байцааж эхэлнэ. Киний баруун гар нилээд үтсэн ч үг дуурдгүй. Тэгсэн Вегас надад даатах чих гэх ба манай хэдий гаржээ та нар харуул хоолны туршилгүй болноо л гэж байна. Тэгсэн нөгөө хүний нэг шүдийг сууг заяа. Үүний үр дүнд энэ бүхний ард Дон гихч өрсөлдөгч бүлгийн толгойлогч байсныг мэдэж авнаа. За ингээд илүү том засыг барьж авахын тулд энэхүү ажиллагаандаа Вегас манай хүнийг нэгтгэхээр болдог. Кийн бол дургуулаагаа даанч аав тушаасан учраас яах ч арга байдгүй. Манай Кийн Пошоос заавал 9 минут эргэж ирнэ гэсэн амлалт аваад түүнийг Вегас руу явуулна. Манай чи гэртээ унтчихсан, утсан дуурах ба царайлгаа ярьж байна. Өнөөдөр бэлтгэлээ гэрт чинь хийгнэ. Манай он эргэн тойрноо хартал нохон хороо цаашаа. Тэгээ сандраад манай жоохон худ байна. Манай цахилгаан харин тасарчжээ гэх ба царайлгаа айл үжээ гэрийнхэн гадаа ирчихсэн хараа зогсож ба туслах уу гэж байгаа юм чинь. Царайлгаа чийд маань гитар бэлэглэнэ. Тэгээд ариун цэврийн өрөөг нь асах ба дээд давхартгээ зааж өгнө. Царайлгаа хоёр давхарт гараад нэг өрөөний үүдэн дээрээ орох гэж байтал Чэй сандраа араас нь ирээд ариун цэврийн өрөө өшөө дээр байгаа гэдэг. Манай хоёр гитарын бэлтгэлээ хийж агаад царайлгаа өслөөд байна гэд Чэйг идэх юмд явуулах ба төрөний өрөөрөө нууцаар ороход энэ өрөө нь манай Чэйн өрөө ажээ. Баахан царайлгагийн зураг хураг. Чэйг хоол аван буцаж ирэхэд царайлгаа түүнд хайрын дуу бичиг даалгавар өгөх ба манай он чинь сайн хүн байгаач өмнө нь үерхэж үзээгүй болохоор жоохон хэцүү байгаагаа хэлэхэд царайлгаа түүний сайн хүний талаар сонирхноо. Тэд их мундаг, хөгжим сайн тоглодог, хийлдэг гээл яг л манай царайлгагийн тухай яриад байгаа юм да. Манай хүн Кийнтэй ярьж уулзнаа. Би хаа чинь яаж ийн гэсэн чинь сайн. Гэхдээ чамаас сайн бол иш гинэ. Манай он чинь Пит болон армийн хамтаар Вегасын дагаа ахгүй юу? Манай Пит Вегас бидэнд сайн хандж байгаа гэд Кийнд хэлсэн байдیں۔ Тэгээл ийм ууртай байгаа ахгүй юу? Тэгсэн Пош бүр дээр нь нэмээд тэр их сайхан зантай. Би хамгаалагчтайгаа яг л найзуучигээ харцдیں۔ Бүр надаа мото бэлгэлнэ гэсэн гээл аваад хийчихв. Кийнийг маань цус харуулж яах нь үү? Тэгсэн Вегас орж ирснээр Пошийг аваад явчихуу энэ тэр. Кинч тэр одоо чинийх хүснээ хий гэж хэлээд манай хүнийг уурлуулад тавьваа. Вегас Пош хоёр эмнэлгийн өрөөнөөс гараад ярилцах ба Кийний X-ийн тухай Вегас хэлдэг. X-тэй их хайртай байсан ч тэр нь өөр бүлэглэлийн тагнуул ясан гинэ. Манай онч тэгээд тэс салснаас болоод ийм балиар ааштай болжээ гэтэл үгүй Кийн X-ээ алдсан гэж авсан. Оройн манай хүн Кийн рүү залганаа. Тэгсэн маргааш ирч хүчтэй агаарэ одоо унтгээ тасалчдیں۔ Пош маань хөөшилдээ ястай чамруу дахиад цаалгахгүй тэгээд үгэлжсэн Кийн хүрээд ирдээ. Тэгээд түүнд өөрийнхөө хайртай бөгөөх ба яаж бас ганц боотой явах вэ гэснээ өшөө нэг бон энд ангээд манай хүний гарыг жижиг Кийн дээр тавьж ин дээр. Пош маань үлгэж аваад дайлж байгаа нь штэ. Энийг чи нэгээ би бүр авчих юм уу эсвэл байн хэрэглээд авах юм уу энэ төр. Тэгснээ энэ доодох чан гарбуу юм уу эсвэл том буу юм уу чиг шиг галзуугаалцав. За ингээд маргааш нь манайхан Дон гихчээ барих ажиллагаанд оров. Эсрэг мафийн толгойлогч Дон Ванг гихчээс их хэмжээний хар тамхи авахар тохиролцсон байсан бөгөөд манай хэд тэр хүнийг нь нухаж хайчаад хар тамхи атсан машины хамтаар Дон дээр хурж ирнэ. Тэгээ Вегас энэ машинд байгаа хар тамхиг танд өгч байна. Ийм найрамдыг гэж тохирох ба ачааны машины бүхээг нийтэл дотор нь манай гур байж идэм байгаас дээ. Тэгээ Дон болон түүний хүмүүсийг нухаж хайснаар манай хэдийн төлөвлөгөө амжилттай. Оройн манайхан үүнийгээ тэмдэглэх ба Пит энүүгээд Кийнд мэдээлэл дамжуулаад тагнуул хийгээстэй. Тэр хоёр хамт байна. Пош жоохон ичимгүүрсэн байна. Одоо бүр гарнаас нь бариад авлаа. Гээл ажиллаа бол сайн хийж байна. Манай он нилээ согтжээ. Вегас урж ирснээр шаал худлаа уух юм авцсан дээр нь асгаж ин тэр. Тэгээ түүний дагуулan 0 авба. Подолог энтрийн тайлал тэгснээ юу юугүй үнсээд эхэллээ. Энэ үед Кийн орж ирэх ба эндээс зайл гээл орлон Вегас тэр хоёр бие бэрүүгээ бууш агаана. Кийн бүр амар уурлаад манай хүн рүү чи сая яах чийсэн айн гээл орилдیں۔ Пош маань харин юу ч олоогүйгээ түүний төлгөх ба чи надад ерөөсөө итгэдэггүй. Одоо чи намайг хуужин найз залуушгаа буудаж алах уу гээл хэлдэг. Кийн тэгсэн чинь чи хизээж түүний зэрэгт хөрөхгүй гэж хэлээд нэг сайхан алгадуулаад авнаа.
Манай онч бүр гомдож чамшиг хүнийг хайрлах хэрэггүй аж гээл гараад явхасанд Кин түүнийг тэврэх гэж оролдох ба манай хүнээс уушлал гуйдаг. Порш зөөлөрч Кин түүнийг үнсэж эхэлснээр манай хоёр жан. Ёо тэр Киний царайны хувирал энтрийг хараач дээ. Хараад энэ үнэмшилтэй агаас дээ. Өглөө нь манай хоёр хачин жаргалтай хэвчжсэн өглөөний цай авчирлаа гэд дуулдах ба Порш маань санд минь хувцас өмснөө. Кин түүнээр тоглоол одоо наахөө хүмүүст хэлчихөө гэстэй. Хувцас өмсөж дуусаагүй байсан чинь ороод ирье гэж даваадах ба манай онч Кин руу донд хорвоогоо гацаалгаастай. Би өглөөний цай барьсаар орж ирэх ба энэ хоёрыг жоохон гайхастай. Тэгээд Поршиг хар эрт энд юу хийж байгааг нь гайхахад Кин тэндээс тэрнийг шийдэх гэж дуудсан гэдэг. Пит маань өрөөнөөс нь гарахдаа тэр их ширүүн байсан уу энэ тэр. Манай онч амар ширүүн байлаа энэ тэр. Ширүүний ширүүн байсан байх уу тий? Питийг гарсны дараа манай хүнийг дуудах ба дөрөн хөллөөл очиж байгаа юм чинь галзуу. Манайхаа юу шүү өглөөний цаг бол ингэж уух юм байгаа юм шүү за. Тэгээд бас аимсыг бол ингэж салгаад суулжуулж өмснө. Орой болох арга хэмжээндээр би хамгаалагчдаа ямар багт хуваах талаар хуршуу юм хийгээд байгаа юм. Тэгсэн Поршийн хөл Киний гуяар тинээстэй. Хурлын дараа Порш болон 100 гар Кинийг өрөөнд нь хүргэж өгөх ба Жээ авчээ. Харин Порш үлд ярих юм байна гэсээр өрөөндөө дагуулж орох ба зүгээр гал гаргаж идэг те. 100 гараас чиг тавин сонсоод байгаамаа. Баруун гар нь ирснээр дотор юу болоод байгааг асуух ба Порш шийтгүүлж ийна энэ төр. Тийм ээ тийм бас нэг талаараа шийтгэл юм да. Ойрт манай хүнд нэг залуу харагдаад ах боллоо. Төвний зургийг нь зураад Питээс таних хэсгийг нь асуутал юу зурсан юм бэ? Хэрвээ ийм хүн боддороо байдаг бол би баг наанаас ч айж өгөх юм байна гинэ. Тэгээд манай хоёр ярилцаад магадгүй Кинтэй л холбоотой байх гээд Симхэн Киний өрөөнд орж утсыг нь ухаар болно. Пит маань гадаа нь харуул хийгээстэй. Утсыг нь үзэж агаад муу навч чинь яасан хүмүүстэй уулздаг эсэгээд өглөөстэй. Тэгсэн Пит Кинийг ирж байгааг мэдэгдээд өөрөө арилаад өгнө. Манай онц сандрал сюрприз гэсээр ухтаж авах ба хоолойг үзүүн улаанаар эргэсэн амтан өрөөндөө ирэхэд Пит түүнийг яасан амар шийтгүүлсэн үү? Наад хөзөөжин бүр ав хамгаа олчиж ингээд өөрийгөө хамгаалж яйдаа энэ тэр. Жаахан өөр шийтгэл явагдаад байгаа юм л да тий. Манай Пит ч тэгээд гинэ амт юм дөө. Порш маань тэрүүхэн агшинд жаазны араас нэг зураг олсон гээл Питэд харуулах ба энэ хүн дагаад байсан гэхэд тэр нь Киний экс-ээр таарнаа. Өгсөн хүн яагаад үзэгдээд байдаг лээ гээл сүнсэл ээж таарна гэд лам энэ дээр очлгүй яхаа. Тэгсэн тэр лам нь маа энэ баримлыг ав. Манай багш уурлаж өгсөн ингээд өөх ба хэлбэрэн жахан сонин уу гайгүй юу. Өөрийг нь сүнс дагаад байна гэж бодсон Порш маань унтаж чаддаггүй. Киний ах шүнжин кино үзнэ гэсэн тул Питийг дагаад кино үзэхэр болов. Яаж яхад аимшиг кино үзчих юм аа. Манай хүн тэсэлгүй өрөөндөө ирээд Кин руу залгаад би дотоороо нүцгэн байгаа штэ гэж хэлсэн ч Кин тоосонгүй. Тэгсэн Порш гэсээр түүний нэрийг дуудах сонсогдох ба өнөөх хөвгөө хэлбэртэй баримлаа гарсаар өөд рүүгээ очтол Кин ирчжээ. Тэгээд өнөөх баримлаараа тухан дондор нь тас. Хөөх юм тэгээд чиний эксийн сүнс намайг дагаад байна гэд хэлэх ба Кин эксийн хад хоёрдаг. Тэр хоёр их сургууль танилцаж байсан бөгөөд түүнийг хизээж хайрлахаа болно гэж төсөөлж байгаагүй гинэ. Даанч Киний гэр бүлийн мэдээллийг эсрэг бүлэглэл зарснаар түүнийг буудчихсан юм байна. Түүнээс хойш хиндэж идэхгээ болжээ. Тэр надад хайргүй байсан болохоор чамайг дагаад байгаа сүнс тэр биш байхаа. Одоо санаа намарсан уу гэхэд үгүй гэд нөгөө зургийг нь гаргаад ирнэ. Кин бүр бантаал сонин царай гарах ба яагаад хадгалж ясныг нь асууна. Өө би бүр байсныг нь ч мартчихж гэх ба одоо тэгээ сансноо гэж зургийг нь өгөхөд би хайчихна гэд авдээ. Манай он тэгсэн чинь одоо наа зургаа базаад хай гэж тушааваа. Тэгээл Кин базаад хайдаг. Хүүжээ нөгөө өгсөн гэдээсээ X чинь нэрэ амьд байвал яах вэ? За тэгээд материйн нулимсаа унгааж тэр үед намайг сүрдүүлсэн. Гэр бүлийг маань ална гэсэн. Надад өөр арга байгаагүй. Одоо надад чамаас өргөн алга. Намайг хамгаалаач гээл жүжиж гарнаа. Төвний хэрхэх тухайга аав ахтайгаа хэлэлцэхэд тэд бол ихэд дургүй байдгийн. Нэг урвсан хүн дахиж уруудын гээл. Кин X дээрээ хурж ирэх ба Италийн мафийн талаар мэдээлэл өгвөл түүнийг хамгаална гэдгээ хэлдэг. Порш X нь хоолыг нь авчирч өгөх ба Кин ч хөдөлгөөн орж ирнэ. X-ийн утсыг эвдэрсэн байхаар нь янзлаад аваад ирсэн байх уу. Өнөөхөн тэгсэн чинь хамт авахулсан зураг харуулснаа. Энэ юу лээ? Хоёлаа Японд байхдаа авахуллаа энэ төр. Кин үгүй солонгос чигшиг. Порш маань бүр тэндээс утас руу нүдэ бэлчээж идэг наасаа. X нь бүр дайлчиг гээл нэрээ солонгос байсан байна. Хоёлагийн анхны айлал байсан дээ. Хоёлагийн тайрын цааж зүүжсэн да.
Тэгээд төөрөөд мөөрөөд энтер гэлгсэн чинь Кин гэж нэг юм далжидлаа инээж минийгээл үгүй тэгээгүй штэ энтер гар марнаасаа байралцаад яах гэж ядیں۔ Манай хүн чинь тэгээд харж яаж тэсгэвтэй та уулзалттай байхаа явдаа хөө гэсэн чинь юун уулзалт вэ гэж авсан. Сайн боддоо гэснээр тийштэйгээд гарч одов. Ер нь аль сайн бодсон дээр л дээ угаасаа. Манай хүн Кинийг харамлаа штэ. Тэгээд баарны анаа дээр ирээд түүнийг хардуулмаар байна яах вэ гэсэнд наа чи одоо хоцрогцсон аргаа. Би чамд шаал өөр гой арга зааж өгье гэдیں۔ Пош маань би энэ өвдөд байна гэд Кинийг додолов. Кинч хүрээд ирэх ба биеийг маань харчаад өгнө. Тэгээд би даарад байна гэсэнд Кин түүнийг хүнжлэр очих гэж оролдох ба манай хүн Киний гойроо гараа явуулаад энд илүү дулаахан байхаа энэ төр. Кин бүр өнөөдөр чи нэг л өөр андаа гэд гайхаастай. Гэхдээ л дуртай байгаа юм чинь. Манай хоёр яг үйл ажиллагаагаа эхлэхнүүдээ гэсэн шаал гостоо Пит гаднаас орж ирэв. Кинийг ялс хүнжилдөө нуучнаа. Би ч явж амнарыг даа гэсээр Пит явах ба Кин харин ямар сонирхолтой юм бэ гэстэй. Тэгсэн дахиад Пит гарч ирвэ. Санал дээр суугаад нам. Манай хоёр тэгсэн яасан гэж Питийн хажууд жан гэжүүл яах вэ? Би энд бүр шок. Кин X-гээ даан мафийн бүлэглэлийн мэдээлэл бүхий флаш диск авахар хамт ирцгээв. Өнөөх нь худлаа энүүгээр тэрүүгээр хайжээснаа гинт санчлаа. Битгий хөдлөөрэй гэснээ Киний сууж ясан орны дагавар хайв. Юу худлаагаасаа ойртож маяртай бол заяа. Тэгсэн манай хүн тэр хоёрыг нууцаар дагаад иржээ. Тэдний яриаг сонсох гад хаалганд ойртол хаалганд онгойж баригдчихв. Тэгсэн манай хүн чинь X-ийн өрөөнд чагнах төхөөрөмж тавиад бүх яриаг нь сонсоод дагаад ирсэн байхгүй юу? Тэр нь баригдаж Кин түүнийг хорих тушаал өгөх ба угтаа бол Кинийг харамлсандаа л чанга төхөөрөмж тавьсан байхгүй юу? Манай хүн ч арайчтэй гэсэн өнгөөр Кин гэж дуудахад би хиндэж итгэдэггүйгээд хорчхов. Чэй маань царайлгааг студ дээр нь хүлээгээ сууж байтал орж ирэв. Царай нь их баргар байна. Манай хүн ч сандраал гацаж төгдөрж агаад түүнд бэлдсэн бяцхан бэлгээ өгдөг. Тэгээд одоо надад дахиж тантай уулзах шалтгаан байхгүй болчихсон юм чинь нэг зүйлийг танд хэлмээр байна. Нөгөө юу вэ гэхээр би танд сайн өөртөө заавал танд сэтгэлээ илчилнэ гэд амласан. За би ингээд явъя да гэтэл царайлгаа түүнийг үнсчихдэг. Хоригдоо сууж байгаа Porsche дээр маань Киний X ирснэ. Ямар андаа сүүлдээлээ шүү. Уугаараа энтэр гэснэ хий үнсэлт илгээж энэ төр тавлж ин дөө. Тэгсэн Вегасаас хүрээд ирэв. Түүнтэй хамт зогтхыг санал болгоод торныхон төгжөө олон гавийг тайлдаг. Хэрвээ би одоо зогтчвол жинхнээсээ урагч болох байхаа гэхэд чиний л сонголт. Эндээ үлдвэл чи юу ч хийж чадахгүй байх гэснээр Вегастай хамт гарч ирэх ба яг энүүд Пит буу барьсаар орж ирнэ. Манай хүн Питийг төр аргалж Вегасыг зутаалгах ба Питер хоёр нэлээд л үзэж тардээ. Ингээд манай хүн Питийн бууг булааж аван яг явах гэтэл Кин буу барьсаар гарч ирнэ. Пош маань түнд чи надад итгэх хэрэгтэй гэснээр Кин бууга буулгаж Пош яваад өгнө. Пит Кин дээр хурж ирээд энэ бүхний ард Вегас байж магадгүй гэж сэжиглэж байгаагаа хэлээд түүний нууц өрөөнд орж сэжвэр хаймаар байна гэдэг. Кин маань хэрвээ чи баригдчихвал яах юм бэ? Би чамайг үхэл рүү ч явуулж чадахгүй гэхэд сайндаа л эрүү шүлтэд орно эз. Бүр цаашлаад үхэн эз гэж хэлэх ба үргэлтийн ажилтан болж хувраад Вегасын гэрт нэвтэрдэг. За тэгээд нилээд амжилттай Вегасын нууц ураг олж орох ба компьютер дээрх мэдээллийг нь дамжуулаад Кинд энэ тухайга уцаар ярьж мэдэгддэг. Тэгтэл нэг хүн буу толгох ба тэр нь Киний зүүн гараа үйл яах вэ? Харин нөгөө талд Чэй царайлгаа хоёр хамт ажижсэн тэдний хоох дуурах ба хашааныхаа хаалгыг нээтэл нүрээ нуусан хүмүүс Чэйг маань ухаалтуулдаг. Царайлгаа туслах гэж оролцсон ч түүнийг ч бас цахилгаан морохоор ухаалтуулчихна. Царайлгааг ухаа ороход Чэйг аль хэдийн аваад явчихсан байх ба ах руугаа залгаж юу болоод байгааг тодруулна. Пош маань Вегасын хамтаар гэртээ ирэхэд дүү нь ахгүй. Тэгсэн Киний X дүүг нь барьцаалчихсан байх бөгөөд манай өнөгчөөс хүлээд тавина. Чи намайг ганцаараа эндэрсэн гэж одоо юу гэж хэлэхэд гаднаас Вегас орж ирэх ба энэ Вегас чинь энэ бүхний ард байсан байвал яах вэ? Италийн мафиатай холбоотой байж гэр бүлийнхаа мэдээллийг зарсан юм гинэ. Харин энэ Киний X чинь Вегаст хайртай. Мэдгүй юу ч болоод байгаа. Поршиг маань алаад хуурамч нотлох баримт хийж урвагч Поршиг байсан гэж харагдуулаад Киний нэр хүндийг сэвтээж тэдний гэр бүлийн сүргүчийг унгайхан байх. Хүмүүс ирж байгаа сургаар Вегас зогтохоор олж Киний X тандан өдөө хүртэл тусалж ясанд ч баярлаа. Одоо ингээд хаахцээ да гэснээ буудаад алчдаг насан. Гаднаас царайлгаа олон баруун гар орж ирэх ба Вегасын хүмүүсийг нэгээр нь унгааж эхлэн Вегас тэндээс зогтдог. Баруун гар Порштай ирмэн хурж ирээд хүлээсийг нь тайлах гэж итэл Киний X амьд минь босож ирээд баруун гарыг худгалжив. Энэ бүр 7 галтай амтан байж тээ.
Тэгсэн татвараас сум нэвтэрдгүй хантаа зүмссэн байна л да. Тэгээд манай Поршиг буудахад баруун гар түүний өмнөр орж бодуулах ба Кин ноён чамд маш их хайртай. Цаашдаа түүнийг сайн хамгаалаарай гэж захиад дахин буудуулан харамсалтайгаар амиа алдав. Тэгээд яг манай хүнийг буудах гэж байхад нь Кин хий бууцаар орж ирэх ба өнөөх чинь шууд зангаа хуургаснаа. Кин би чамд хайртай гэж гуцдیں۔ За битээ үлээгээд агаарай гэсэн чинь манай Порш хажуунаас нь харин тий чи саяхан л Вегас хайртай гэд байгаагүй юу гэхэд жинхэнэ төрхөө харуулж тийм ээ би Вегас хайртай. Тэр надтай гэрлэн гэсэн Вегас чи хаана байна гэж тэнэгтэж гарсан. Тэгснээ бүр галзуурч би жаргалтай төгсөж чадахгүй бол өөр хинч чадахгүй гэд тэсрэг бөмбөг идэвхжүүлж хаад өөрийгөө боодчихдаг. Манай хоёр тэндээс яарвчлан гүйж гарах ба эсэн минь дайдаг. Порш түүнээс анханасаа X-гээ Вегасын хүн гэдгийг мэдээж байсан юм уу гэхэд тийм ээ нотлох баримт олцоод бид хоёр чамнаар очиход чи харин Вегасыг дагаад алга болсон юм даа л гэдэг. Вегас манай Питийг хүлчихсэн. Чамаас олж миний төлөвлөгөө нурсан. Одоо чамаа яа шийдэх вэ гэх ба Пит маань инээгээстэй. Яа энэ Вегасын тамлан зовоолт бол амар штэ тий. Манай өний өмдийг тайлж байгаа л өндөр хүчлээр цохолов. Пит ч инээсээр Кини гэр бүлийнхэн Вегасын автаа уулзалт хийх ба би нэг зүйл авчирлаа гэд харуултал Кини 100 гарын толгой ядаг. Тэгснэ чиний хүн биднээс урууж гэр бүлийн мэдээллийг хулгайлахыг оролдож байхад нь бид байрлаа гэж солиорох ба Кини ах маань эсэргүүцэж түүнтэй үзэж тарнаа. Энэ бол нотлох баримт тань гэсээр Кини аавд хідэн зураг хөрөг харуулах ба бууга аргаж ирснэ. Та биднийг урууч гэж бодож байгаа бол яг одоо бууд энэ төр. Яаж бас төрсөн дүүгээ буудах вэ те? Ингээд хамаг хэрхий Кини 100 гар тохож уснаас хуурай гардаг. Вегас манай Питийг өргөжлүүлэн зовоох ба намайг хурдан алаач гэсэн нөө чи хөөрхөн байна гинэ. Тэгсэн Вегасын аав орж ирээд өсөртөл нь алгадаад зүгээр ажиглаа суужээ гээд хахад ямар үлээгээ хийж вэ гэж урлана. Тэгээ түүнийг юм хумаа бэлд эндээс яв гэх ба буу өгöd энтгээ цэвэрлээрэ гэдэг. Вегас Петру маань боош аах ба манай онч инээдэ. Тэгсэн битээ баярл би чамааг алахгүй хамт хаж явна гинэ. Манай Кин аав ах хоёртаа Поршийг би хамгаалагчаа болгохоо болмоор байгаагаа хэлнэ. Аав ах хоёр нь гайхаад зэрэг юу алсан яасан чи дурггүй мó тэр муухай өнөртэй мó гэж ах шиг. Тэгсэн манай онч би хайртай гэж авсан. Аах энд бүр ой мой гээл Кинийг нодраастай. Кини аав Поршийг манд дуудуулжээ. Бусад хэдэн амжилт энтергээстэй. Аав түүнээс Кинд хайртай эсгийг асуухад хайртай л гэдэг. Дарагтайгаа хайр сэтгэлийн холбоо үүсгэх нь бидний ажилд цаад болж байна. Чамайг түүний бие хамгаалагч байлгахаа боллоо гэх ба өөдөн нь бусад бие хамгаалагчууд нь сонсоод байгаа хгүй юу? Яана аав нь дурггүй байна. Тэднийг одоо салах гэн гээл бараг кино үзээд байгаа мó хайшин. Тэгсэн чинь аав нь чи дүүтэйгээ энд үлдэж болно. Хүүгийн маань найз залуу болохоор гэхэд нөгөө дүүл чинь манай өний өмнөөс баярлаа. Өөдөнд бүр орилж гарсан. За тэгээд манай хүн чинь өөрийнхөө орны үнийг тавихаар Кинд хэд хэдэн хүмүүс танилцуулнаа. Цол гуншин бол сайтай л гай. Даанч, би хаа, царай зүс авах юм алга. Тэгсэн чинь Кин намайг хардаад ийм хүмүүсийг сонгосон юм гинэ. Вегас манай хүнийг шинээр хорогдож байгаа газартаа авчирсан байх бөгөөд хоол өгөхөд нь идэхгүй гэж гүрийн. Тэгсэн тэлээгээ тайлж байгаа л цус гартал нь шавхурднаа. Өнөөх тэлээгээ орон дээр нь тавиад гарах ба би тэрийг нь ашиглаж гамнаасаа мултарч өрөөнөөс гарын зүгтах гэж оролдоход Вегас гарч ирээд яг гол руу үсрэх гэж ахт нь цахилгаан бороходод хаява. Вегасын аав ирээд түүнийг дахин нэг гусаж хайчаад чи хизээж Кини зэрэгт хүрэхгүй гэж түүнийг зэмлэх ба уурандаа ороод хамаг юмаа нурааж гарна. Питийг битгий худлаа унтаад ай гэж хэлэх ба Пит маань харин жигнэсээ ухаалтчихсан байдаг. Вегас түүний шархыг хэмчилж ийм уу гэд өгөх ба Пит маань зөрөөдөлж үгүй уухгүй би үхмээр байна гэдэг. Тэгсэн Вегас эмийг нь амдаа зууж байгаа л үнсэлтээр уулгачвал яах вэ? Чи Кини гэрт ирэх ба манай ах тосож авнаа. Би хоёр дүүтэй хоёулаа их мундаг явж байгаа. Миний ил тэдний хүмүүжүүлсний ачуутэй. Чамайг ч гэсэн би сайн харж хандах болно гэх ба манай чи таныг хоёр дүүтэй гэдгийг мэдсэнгүй гэхэд ах царайлаагийн зургийг харуулж миний баг дүү Ким тэр бидэнтэй хамт амьдардгүй л дээ. Тэр их сайн дуучин. Одоо миний ачаар л ийм мундаг болсон юм шүү дээ гэж өөрийгөө хууг дэшин шиднэ. Эндээс л чи маань царайлгаа Кини дүү байсан гэдгийг мэдээж авдаг. Тэгээ чи царайлгаа дээр хурж ирээд таны Кин ахын дүү гэдгийг мэдчихлээ. Харин та намайг Порш ахын дүү гэдгийг мэдэж байсан уу гэхэд тийм ээ. Тэгээгүй бол би чанд гитар заахчгүй байсан. Өөр зүйл айхгүй бол би ингээд явлаа гэх ба чи маань түүний гараас барьж ганц л зүйл асууя. Надад хайртай юу гэхэд уучлаарай гэд түүний гарыг тавиулж аваад өгнө.
Жоохон юм чинь тэгэл уйлаал үлдэнэ. Питийг унтаж яхад Вегас орж ирэх ба нүүр ам нь битүүх хурцсан. Аав чинь дахиад ирээ юу гэж асуухад би бүр тасчихсан гэдэг. Пит түүнээс өвдөж байгаа эсэхийг нь асуухад өвдөж чинь гэхдээ өмнөх шигээ бишээ гэж хариулдаг. Манай Питээс яагаад хоолоо идэхгүй байгааг нь асуухад ногоон төргөө гэдгээ хэлэх ба Вегаст гомж ханаж өгнө. Энэ хоёр маань бие биедээ тасаад байна уу та? Манай Кин би хамгаалагчгүй нэг тийшээ явжээ. Пош түүнийг мэдээд бүр сандраад намайг хуурсан байвал аландаа гэд түүний яриаг чагнах ба Кины товчонд Симерхийн чагнаа төхөрн суулгацсан л байгаа хгүй юу. Тэгсэн нэг зөөгч Кинд цай авчирч өгөх ба та энд ирээгүй их удлаа сансан шүү энэ гин үү. Пош тэрийг нь сонсоод миний найз залуутай сэтгэндэг чи одоо хинбэ гэд өглөөстэй. Удалгүй хэдэн хүмүүс орж ирж байгаагаа сонсогдох ба тэднэр нь нөгөө аав ахыг нь зодоод идэг гарууд идэв. Тэгээд тэдний ярианаас Поршийг аргагүй байдалд оруулсан хүн нь Кин байсан гэдгийг мэдэж авбаа. Кинийг буцаж ирэхэд манай он чи айгүй ууртай байж ба баахан маргалдаж Кин уушлалгүйснаар эвлэрвэ. Тэд хамтдаа Кины аав дээр ирэх ба аав нь шууд өөдөөс нь яагаад энд би хамгаалагч болсноо мэдмээр байна уу? Эсвэл аав ээжийнхээ ослын талаар мэдмээр байна уу гэж хэлэх ба танай аав ээжийг мөргсөн хүн миний найз байсан. Найзаагаа хамгаалахын тулд тэр ослын хэргийг шууд хаалгасан. Дараа нь би чамайг дахиж харсан. Тэгээ дүү та хоёрыг харж хандахын тулд Кинийг ятгаж би хамгаалагчаар ажил авсан гэд хэлдэг. Манай өнч түүний тусламжид талархаж байгаагаа илэрхийлээд дахиж туслах хэрэггүй гэд уурлаад яваад өгнө. Вегасын тижээж ясан зарааны амьсгал удаашрах ба эмнэлэгт үзүүлнэгээс сандраад гарахдаа түлхүүрээ үлдээчихдэг. Пит түүнийг нь ашиглан гинжнээсээ мултраад цогтох ба гадаа суух Вегасыг хараад орхиж явж чадалгүй түүн дээр ирэхэд зараа нь өвчглээ гэд уйлаа сууж идэг. Ингээд манай хоёр дотоогш орон ярилцах ба Вегас хичнээн хичээсэн ч хичнээн сайн байсан ч аавтай хизээж үнэлэгдэхгүй тухайгаа ярьж өөрийгөө зохиож эхлэх ба Пит түүнийг тайвшруулад манай хоёр жанжаа. Манай Пош гэртээ ирэхэд Кинч түүнтэй хамт амьдрахаар дагаад иржээ. Хөөрхөн байгаас дээ. Кини хоёр найз ирчихсэн дөрүүлээ хооллоо сууж исэн хаалганы хонх дуурах ба Кини аав ирсэн байх бөгөөд манай хүний аав ээжийн хослын хэрэгтний зураг болон гэрийн хаягийг авчирч өгөөд уушлал гуйгаад явдаг. Тэгээд Кинтэй хамт өнөө хаяг руу очих ба хэрэгтэн ач охинтойгоо хамт зүлэг ослаад жаргалтай зогсож байгааг нь харсан Боорш маань бууга далдхийн Кинийг тэврэх ба чи зөв сонголт хийсэн. Аав ээж чинь чамаар бахархаж байгаа гэж Кин түүнийг тайвшруулдаг. Нөгөө талд манай чи сургуулаа хайж өснийхөө өнгөө цэнхэр болгон шоу цэнгэний амьдрал хөөл тавив. Нилээ дуугаад гэртээ харих гэж итэл нэг юм мансууруулах байдас гаргаж ирээд санал болгох ба манай царайлгаа орж ирээд нөгөөгийг нь цөм зохиод чийг маань чирэн гардаг. Кин Пош хоёр маань бүх зүйлийг шинээр эхлэхээр болж буцаад аавындаа ирнэ. Гэхдээ манай хүний царай нэг л баргар байдаг. Яасан гэхээр түүний аавга хэрж уулзаад аав ээж нь машины ослоор өд олоогүй гэж хэлээд нэг зураг өгөх ба жинхэнэ үнийг мэдмээр байвал надад 5 сая баатыг өгөө гэсэн байдаг. Вегас маань гараан гархан Питэд хоол бэлдэж өгөх ба гайтай хар аав нэрж дахиад зохиод авна. Пит түүнийг аргадах гэж оролцсон ч чи надтай ганц унтснаа юу гэж бодоод байгаа гэж уурлан хутаг гаргаж ирээд түүний хоолой тулгадаг. Нөгөө талд Кини ах Питийг өвчглээ гэж зүүдэлснээр манай хоёрт хэлэх ба түүнийг тийм газар руу явуулчаад сайн анхаарал тавьсан өгөж уурлана. Вегас Питийг утаснаас ээлжийн амралтаа авлаа гэд мессеж бичин зөвшөөрөл авсан байхгүй юу? Манай хоёр Питийг ээлжийн амралтаа эдлээл явж байгаа гэж бодож байгаа. Аах энд бүр Пити маань хойтхыг уншуулад хайчнаа. Манай Пит шантарч байгаагаа хэлж хутгийг нь булааж аваад өөрийнхөө хүзүүн тулгах ба Вегас түүнээс уушлалгүй өөрийг нь орхихгүй байхыг хүсдэг. Тэгээ түүнд ойртож тайвшруулахыг хичээх ба Пит маань харин уучлал гуйгаад Вегасыг зохиож ухаан алдуулаад тэндээс яваад өгнө. Ингээд Питийг буцаж ирэхэд Пош түүндээ ярилцах ба ээлжийнхээ амралтыг аваад амарчаад ирж яана гэд худлаа гүрэх бол манай өнж түүний биеийн дээрх шархаас худлаа ярьж байгааг нь мэддэг. Питийн эргэж ирснийг тэмдэглэж манайхан бааранд орцгоноо. Пош маань арын өрөөнд Вегаст уулзах ба аавынхаа өгсөн зургийг харуулan чамд итгэхгүй байгаа ч энэ хэрэг тусалж чадахыг чинь мэдэж байгаа болохоор туслаач гэнэ. Энэ хоёр ярьж тохирон энд уулзахаар болж Пош зариуд Питийг дагуулan ирсэн юм байна. Пит тамхи татахыг зогсож ятал Вегас гал асааж өгөх ба Пит миний амьдралаас зайл гэж ярьлан буу тулгах бол Вегас түүнд артаж өөрийг нь буудахыг хүсдэг. Дааж манай өнжин тэгэлж чадахгүй л дээ. Тэгэж байсан өөр хүн гарч ирэх ба Вегас яваад өгнө. Маргааш нь манай Пош
Чэйг баарны анаа дээр авчиж орхиод өөрөө Вегасын хамт аав ах дээрээ ирдэг. Аав ээжийнх нь алуурчин хэн болохыг яг хэлэх гэж байхад нь хэн нэгэн буудчихнаа. Ингээд манай хүн Кений аав дээр ирж буу толгон нөхцөл байдлыг тодруулахад Порши маань ээж түүний дүү юм гинэ. Кен ч араас нь орж ирэх ба Порш маань бид хоёр тэгээд үеэлүүд юм уу? Та яаж ийм зүйл хийж чадваа гэж хэлэх ба ээжийг нь өөрийнх нь өрмөл дүү гэдгээ тайлбарладаг. Өнгөрсөнд юу болсон бэ гэхээр Поршийн ээж түүний аавтай хамт гэр бүлээсээ явсан бөгөөд гэртээ буцаж ирэхийг ятхан дүүхээ хамт очив юм байна. Поршийн аав бид буцаж чадахгүй гэхэд Вегасын аав түүнийг буудчихжээ. Ингээд нөхрөө өгсөн байгааг харсан ээж нь гэртээ буцаж очсон ч удалгүй амиа хорлсон юм байна. Манай хэдийг ийхүү ярилцсан зогсож ятал Кений аавын бие муудах ба хэн нэгэн хордуулсан байдаг. Эмч нар гарч ирээд чадах бүх арга хэмжээгээ авсан ч аварч чадаагүй гэдгээ дуулгана. Ахыгаа өгсөн тухай мэдээ авсан Вегасын аав хүмүүсээ цуглуулan Кений гэрлөө дайрах ба энд манай бие хамгаалагчдын ахлах харамсалтайгаар амиа алдна. Тэгээд бөөн л буудалцсан болно. Порш манд хурч ирээд манай хоёр нийлээд тэрүүгээр алж аам чинь. Вегасын аав зүхтан явж агаад ахыгаа олж хараад араас нь дагна. Тэгсэн Кений аав үхээгүй байвал яах вэ? Нэг өрөөнд орж байгаа харагдах ба Вегасын аав араас нь ортол Порши маань ээж амьд заяа. Йой нэрээ юу ч болоод байгаа юм дээ. Кен Порш хоёр маань ч тэр өрөөнд орно. Тэгсэн энэ Вегасын аав Поршийн ээжэд хайртай ээжээ. Өөрөөр хэлбэл өрмөл дүүтэй хайртай болсон юм байна. Тэгээ нөхрийг нь буудаж хайчаад гэртээ буцаад ирэхээр нь хүчирхийлээд энэ явлаас олж Порши маань сэтгэл санаагаар унаад амиа хорлох оролдлогын эцэст нь амьд үлдсэн ч ой санамжаа бүрмсэн алдаж. Кений аав одоо хүртэл энэ бүгдийг яагаад нуусан бэ гэхээр Поршийн ээжийг амьд байгааг мэдчихвэл Вегасын аав түүнийг хизээж зүгээр айлахгүй гэдгийг мэдчихсэн болохоор нуусан байдаг. Ингээд Кений аав дүүгээ буюу Вегасын аавыг буудаж хорооно. Вегас ч бууга барьсаар тэдэн дээр орж ирэх ба Кений аав түүнийг тавьж явуулснаар Пит маань манай хэдэд хүндэтгэл үзүүлээд ажлаас гарч байгаагаа мэдэгдэн сэтгэл зүрхээ дамаар байгаагаа хэлээд Вегасын араас явдаг. Тэгсэн манай Вегас яг өөрийгөө буудах гэж байхад нь Пит амжиж хурж ирээд түүнтэй өлөхийг хүсдэг. Даанч нэг юм Вегасыг буудаад хайчваа. Кений аав суулаасаа бууж байгаагаа мэдэгдэж дараагийн өв залгамжлагчаараа хайртай дүүгийн маань том хүү хэмээн Поршиг маань тодруулдаг. Уг үйл явдлаас нэг сарын дараахыг харуулхад Кен Порш хоёр маань хосбо хүчтэйгээр бүлэглэлээ тэргүүлэх болжээ. Манай Чейд фэйсбүүкээр нэгэн найзлах хүсэлт ирэх ба хүсэлтийг нь хүлээж авахд царилгаа Чейд зориулан бичсэн дуугаа дуулж байгаа бичлэгээ явуулсан байдаг. Манай хүн үзээд бөөн нус нөлөмсөө. Энэ хоёр маань уучраа алчих байхаа гэж найдаа. Харин Кен Порш хоёр маань үлдсэн амьдралаа бие биедээ зориулан насан туршдаа хамт амьдрахаа амлан энэхүү кино маань төгсөж байна. Ахын тэдний зургийг даран аав руугаа явуулах ба Кений аав Порши ээжийн хамтаар холхон амар жимэр амьдардаг болжээ. Нэрээ Вегас Пит хоёр маань яасан бэ гэж үү? Вегас амьд өгөөд манай хоёр учир нь ачраа болсон дүүгийн хамтаар амьдарч ядаг. Тэгээд бас Чэй маань ээжтэйгээ уулзсан шүү. За ингээд бүр яг жинкнээсээ кино маань амар сайхандаа жаргаж байна. Үргэлж дэмждэг хөрх хүмүүстээ маш их баярлалаа. Бичлэг маань таалагдсан бол лайк сабаа дарахаа битгий мартаарай. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.